Чи энэ 37 дугаар торчийг үзэж байгаагүй юм уу? Тухайн үед нь зав болоогүй юм. Одоо ээж нь ингээ үхчихдэг байхгүй юу? Тийм үү? Тий. Одоо ах нь өмөрж ирээд бөөн зодоон болно. Тэгээд энэ дүү нь үхчихдэг байхгүй. За маань одоо өөр үзчихээ. За, Барсаа хутгалаад алчихдаг. Барсаа ах шоронлоо явсан. Үгүй Баяр ах хэргийг нь өрөөд өмнөөс нь шоронд явчихдаг байхгүй. Одоо харж байгаарай. Хөө чи тэ ямар тэнэг юм бэ? Тэнэг юм шүү чи чи. Яасан бэ? Би өөрөө кино үзэж явах чинь битгий ингээ яриад байл та төхөө. Иви иви юм охин дунд одоо ингээд хайртай залуу шоронд яв. Наад охин чинь худуу Барсаа ахтай үерхэж жирэмсэн болчдөг байхгүй шоронгоос гараад ирэхэд нь. Би кино үзэж штэ. Үгүй чи өөрөө надаас асуугаад байгаа юм шүү. Би асуугаагүй, зүгээр бодож штэ үзсэн юм аа. Тэгвэл дотроо бодолтой хэлэхгүй. Одоо тэгэл ингээл Барсаа ах ингээл урвчиж байгаа юм байна л да гэр бүлээс. Урваагүй наа чи худлаа наанаа гэж байгаа мөртлөө гэр бүл дээр буцаад ирдэг. Зайлээ чи өө. Яасан бэ? Чи дугуй байгаа чи би үзэж штэ. Өө чи ч одоо яасан нэрвтэй үздэг юм бэ? Чи бүр улаан цай өгчлээ шоронд ороод одоо худлаа яриад байгаа. Үгүй шорооноос нөгөө хэд нь гаргаад ирдэг байхгүй. Амин тус газар нь буудахгүй байгаа үстэй. Үнэн юм уу? Үнэн. Чи зайлээ чи. Би үзчихье л да тэхүү ядаж сүүлийн ангийн. Одоо цааш нь би чимээгүй одоо гуйж чи чимээг болж би цааш нэг онцгой үйл явдал байхгүй тий. За галс мэдээ үзээд их мэдээ юу болж байна? За минийх үстээ. За. Ой, ноён талх байна шүү дээ. Энийг үзье минийх. Энэ арай гоё. Талхны мухлаг хотын үсчин. Энэ ярилцлага бол миний Аа, нөгөө юм үзлээ шүү. За. За, Коко Мелон болж байна. Чи өөрөө тэр үзэхгүй биш те миний хөө. Оо чи нэг унтаагүй байсан юм уу? За юу үзэх вэ? Энэ кино үздэг юм уу? Энэ киноны үнэлгээ нь хэд юм болоо? Алийг үзэх вэ? Үзэх кино аймар их байна. За ямар ч байсан би энэ киног үзлээ. Одоо цаг хэд болж байна? Энэ олон ангитай болохоор дэмий юм байна. Нэг ангитай кино үзье. Энэ ерөөсөө биш вэ чи. Оо нөгөө Централ дээр нөгөө хагас өдөр болгоны 8 цагаас гоё нэвтрүүлэг гарч байгаа шүү дээ. Би яагаад тэрийг мартаж байгаа? Оо яг эхэлж байна. Яг эхэлж байна. Надаас битгий асуу, монголчуудаас асуу гээд энэ аймар гоё. За ерөөсөө тэнгисийн эргээ үзээд энийг дараа нөхөж үзье. Аа би нээрээ тэрийг чинь нөхөж үзэж болохгүй байсан юм байна. Тэр чинь шууд нэвтрүүлэг шуудаараа гоё байсан шүү дээ. Би маргааш нээрээ ажилтан шүү дээ. Би унтах ёстой юм шиг байна. Тэгэхдээ үзмээр ах юм яах вэ? За тэнгисийн эргийнхээ. Хүүш. Энэ чи хэн блэ? Манай ангийн нөгөө эндээ ирэхэд байсан залуу шүү дээ. Майга сараатай. Аа нээрээ тийм нөгөө оюутны 2 дугаар курст байж байхад ирээдсэн залуу чи энэ юм уу? Наадах чинь нөгөө хромны дугуй нь хагарчлаа гэ байрныхан гадаа дугуйгаа сууж байсан громтой юу? Үчигдээ сараа чи сүүлд гэгээн болдоод хурим найраа ээж хурим тий хурим найраа хийсэн чи гэгээн болдоод чи уурхай руу очиод боо юм болсон. Уурхай дээр очиод тэр чи тоогооч хүүхэнтэй явдаа толгойд нөгөө нөхөр нь ирж зодож нүдээд арматурны түрүү толгойг нь хагарсан. Сүүлд таарч нэг та боолдсон байсан чи таарсан гэж тэр чи бохгүй толгоогоо арматурны нөхөр юм ардуулаад. Үчигдээ сараа чи жирэмсэн болсон явуулсан. Тэр их болдог хүүхэд биш. Болдоо биш. Ерөөсө болдоо биш. Кая чинь цогоотой ирсэн. Аа тэр 200 ирсэн үү? Тийм. Кая чинь цогоо чинь бүр томорсон штэ. Алт малт олборлоод. Тэр чинь баян айлын хүүхэд байсан билээ угаасаа. Толгойд нь хэнээсийн шил хагалаад нөгөө түн бөөн шүүх цагтаа болоод яагаад сүүлд нөгөө таардаг гурван өрөө байрлал орчих гээд хоёулаа байрны нараа хийгээд үү? Тийм. Бордоор зөөж хоёулаа оруулж тэр байр тэр ёндооных нь толгой хагалуулсан ёндоо. Зумбаачихсан биз дээ. Зумбгаар болсон цаа чи. Тэгээд сүүлд жирэмсэн болсон дахиад явж исэн. Тэр бас өөр хүний хүүхэд юм уу? Өөр бүр тэр чинь бүр 200 та залуутай тэрнтэйгээ өөрөхөд яагаад Бээжин таардаг чи штэ сараа. Тэр сараа байсан юм. Сараа штэ. Хамар мамар бүх юм өөрчлө хөх бүх Доогоороо Versace танихгүй мөн гүүчиг зүгтэй. Манайг өнгөө паскар руу харсан чи паскар руу битүү явна. Тэр чи хажуугаар бас юм боодолтой доллар байсан шүү дээ. Аймар ба чи долларыг харсан юм. Тий харсан. Сүүлд тэр чи би энэ ойрхон буудалтай байгаа шүү дээ зарлаж тэр чи бүр хамгийн үнэтэй 5 олдоод бол Бээжингийн хамгийн үнэтэй тэр чи бааранд ороод дааж магаад байсан. 5 сар болцог гэж Бээжин тэгээ бүр аймар томорсон. Яагаад чам юм авч өгөөгүй бааранд чи манай ангийн майг сараа штэ энтэй үргэлжсэн. Хөл мөл зүв зүв болчихсон. Май байгаа болчих. Энтэй сараатай үргэлжчээ салаад энэ нэвтрүүлэгт орсон юм байна. Тийм л юм байна л та. За юу болчих өдөр. Орон Бас хараад үржээс хайж уу? Өөр хүн гараад. Хасагдсан юм бах та. Өө, энэ нөгөө хэн биш төө. Аа, энэ нөгөө Энэ нөгөө энэ талаар гоё гоё ярих. За, манайхан хагас сайн болгоны оройн 8 цагт Централ телевиз дээр сувгаа тааруулаарай. Надаас битгий асуу, монголчуудаас асуу гэдэг шинэ шоу нэвтрүүлэг маань эхлэх гэж байна. Шууд явдаг маш сонирхолтой нэвтрүүлэг орох болно. Мэдээж хэрэг Централ дандаа сонирхолтой шоу контентуудыг оруулж ирдэг шүү дээ. Баярлалаа, баяртай.